дижитал цуглаан бол одоо анх удаага болж байгаа зүйл биш. Ер нь бол удаа дараа болж ирсэн. Тэгээ энд засгийн газар ийм нүдэн балаа чихэн дүлий хандаж болохгүй. За, засгийн газрын сайд нар, нэр бүхий сайд нар тэр төслийн газар дээр нөхцөл байдал юу болж байгааг огт мэдэхгүйгээр, тэр төслийн талаар мэдээлэлгүй ээжиж газрын ховор төслүүд явах ёстой гэдэг юм ерөнхий зүйл хэлээд байгаа. Газрын ховор нь юу юм? Ямар эрсдэл юм? Энэ цаашдаа ямар бодлоготой байх ёстой гэдэг дээр ямар ч бодлого тодорхойлоогүй ээжиж засгийн газар ийм байдалтай хандаж болохгүй. А энэ дээр бол би яг энэ байр суурийг илэрхийлж байгаа бол иргэдтэйгээ санал нэг байгаа. За, үүн дээр бол би хэд хэдэн шалтгаан хэлдэг. За, бид бол энэ улсын хурлын хэмжээнд бол сонсгол хийж, олон нийтэд мэдээлэл хүргэж, за, иргэдээс мэдээлэл авсан. Нэгт, энэ өөрөө стратегийн ашигт малтмал. За, одоогор бол бидний хуулинд стратегийн ашигт малтмал гэдэг ийм нэр томьёо байхгүй. Бид зөвхөн стратегийн орд гэж ийм одоо нэр томьёо байгаа. А тэгвэл жишээлбэл одоо газрын тос, за, цөмийн энергийн одоо зүйл багтах уран ч юм уу, те, мөн газрын ховор элемент, эдгээр бүгд стратегийн байх ёстой. Хэмжээнээс үл хамааран энэ төрийн оролцоотой байх ёстой. За, энэ дээр засгийн газар маш сайн тооцоо судалгаатайгаар энэ бодлогоо гаргаж ирэх ёстой гэж боддог. За, хоёрт, үүнтэй холбоотой байгаль орчны болоод эрүүл мэндийн наривч судалгаанууд байх ёстой. Өнөөдөр дэлхийд хамгийн том гэгдэх одоо Баян овоо урд урд хөршид байрлах хамгийн их газрын ховрын элементийн олборлолт болон боловсруулалт хийж байгаа газар ямар байгаль орчны төлөөс төлсөн бэ гэдгийг олон нийт мэдэх ёстой. Энэ төлөөсийг төлөхгүй гэж эргэж зэгшиж байна. Энийг сонсох ёстой, хүндэтгэх ёстой. А яг үүнд хамгийн түрүүнд нэн тэргүүнд одоо нөлөөлөх хүмүүс энийг хэлээд байна шүү дээ. За, энэ дээр бол нөгөө компани болон бусад хүмүүс ингэдэг лээ. Энэ хайгуул учир нөлөөлөхгүй гэдэг. Хайгуулыг яах гэж хийж байгаа? Олборлох гэж хийж байгаа шүү дээ. Энэ дээр хөдөлгөөн хийхээс өмнө энэ болгоныг судлах хэрэгтэй. Олон улсын хэмжээнд ч гэсэн энийг одоо судлаач нар маш тодорхой хэлдэг. Нэг тоон тутамд ямар их одоо байгальд хор уршигтай хаягдал гарч ийн вэ гэдэг зүйл юм. За, гуравт мөн энийг одоо эсэргүүцдэг шалтгаануудын маань нэг бол бид өнөөдөр байгалийн баялагын хулгайтайгаа тэмцэх. Иргэдэд ирэх өгөөж тодорхойгүй ийм нөхцөл байдалд бид урдах төслүүдээ эхлээд янзлая. Дараагийн төслүүдээ ярих цаг огт биш. Бид нар ухаад ухаад, олборлоод олборлоод, экспортлоод түүний өгөөжийг хүртэж чадахгүй гэж яагаад дараагийн төслийг яриад байгаа? Хамгийн сүүлийн жишээ, өчигдөр бид хэвлэлийн хурал хийхэд энэ зэсийн амнатыг нэмэлт амнат 15%-ыг 5 болгож буруулж байна. Үндсэн 5 дээр нэмээд одоо 10 болно гэсэн үг байхгүй. Өнөөдөр 20 байх хэмжээ. Дэлхийд зэсийн үн түүхэн дээд хэмжээнд. Газрын ховор дээр мөн яригддаг одоо аргумент л та маш үнэтэй хийд гэж ярьдаг. А тэгвэл энэ их орлого олох боломжтой юм. Иргэдэд ирэх өгөөж нь тодорхойгүй бол яагаад тэгвэл орон нутгийн иргэд үүнийг дэмжих ёстой гэж. Одоо бүр төсөвт ирэх өгөөжийг нь хүртэл бууруулах ийм асуудал ярьж байгаа үед энэ засгийн газрын энэ бодлогыг бол би дэмжихгүй байгаа. Тэгэхээр ерөнхийдөө танд Баян овоо орд дээр одоо хийсэн судалгаа ч юм уу, те, ийм зүйл байдгүй. Одоо та бол Ховд аймгийн Мянгат сумын нөхцөл байдлыг хамгийн сайн мэдж байгаа гишүүдийн нэг шүү дээ, те. За, энэ Баян овоо ордтой холбоотой судалгаанууд олон улсын түвшинд их байгаа. А за, үүнийг бол би бүр сонсгол дээр онцлоод судлаачдын судалгааны материалыг бүр ишилж ярьж ирсэн. А би өөрөө бол судалгаа хийгээгүй, мэдээж яг мэрэгжлийн судлаачдын судалгаануудыг баш ишилж энэ дээр мэдээлэл өгч ирсэн. Боловсруулах технологи нь байгаль орчинд ээлтэй болж магадгүй, одоо 50 жилийн дараа, 100 жилийн дараа хэн мэдгүй, те, энэ одоо ээлтэй ямар нэгэн сөрөг нөлөөгүй технологи үүссэн байвал нэг өөр хэрэг. А өнөөдрийн байгаа технологи бол байгаль орчиндөө ийм сөрөг нөлөөтэйгээ гарчаад тахад яагаад бид тэ нүдэн болоо чихэн дэллий суух ёстой бэ? Энийг чинь ялгаагүй Ховд аймгийн Мянгат сумын иргэд байна уу? Өмнө говийн Хам богд байна уу? Доронтын Матад байна уу? Хүмүүс бүгд уншиж мэдэх боломжтой. Энийг мэдээд хэлээд нь штэ. Иргэдээ яагаад сонсохгүй байгаа юм бэ гэдгийг би ерөөсөө ойлгохгүй. Тэгэхээр ер нь одоо халдсан бүрэгтэй дээр байгаль орчны яг наривчлсан үнэлгээ гарсан, одоо Минрик гэдэг компани яг энэ үнэлгээ юг хийсэн болов? Наривчлсан үнэлгээ гаргаагүй. Өнөөдөр Монгол улсын одоо ашигт малтмалын хуулиараа бол хайгуулын ажиллагаанд наривчлсан үнэлгээ шаарддаг. Ерөнхий л байхад болдог. А тийм учраас эд бид хайгуулын үйл ажиллагаа хийж байгаа гэж ярьдаг. А нөгөө талдаа бэлэн болсон байгаа шүү. А нөгөө талдаа эдэр мөн давхар А лицензтэй буюу ашиглалтын лицензтэй ийм одоо байгууллага. А гэхдээ энийг бид иргэд компани хооронд ингээд тэрсэлдүүлээд орхимооргүй байгаа юм л та. Аль аль нь одоо өнөөдрийнхөө хуулийн дагуу ажиллаад байна гэж одоо мэдээлэл өгч штэ. Энэ дээр төр засаг бодлого гаргах хэрэгтэй. Энийг тодорхой болгох хэрэгтэй. Ингэх бүрэн боломж нь, бодлогоо тодорхойлох бүрэн боломж нь одоо засгийн газарт байна. Үүнээс гадна энтэй холбоотой чиглэлүүдийг ч гэсэн үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс өгсөн байгаа. Тэгэхээр энэ зөвлөлийн одоо зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Газрын ховор элемент бол дэлхийд одоо хамгийн чухал ашиг сонирхлоор нэрлэгдэж байгаа. За энэ дээр бол геополитик маш олон сөргөлдөөнч гарч байгаа, тийм үү. Тэгэхээр одоо Монгол улс хэрвээ бодлого тодорхойлсон тохиолдолд одоо энэ салбар руу орох боломжтой гэж харж байна. Бодлогоо яаж тодорхойлогдохоос шалтгаална. Өнөөгийн нөхцөл байдалд бол би яг одоогор бол бодлогогүй юм үед бол үгүй гэж хэлнэ. Гэхдээ одоо бүгдөө энэ элементүүдийг бас аюу тодорхой яриа. Ер нь critical minerals гэж одоо олон улсын түвшинд чухал ашигт малтмал гэж хэлээд байгаа зүйл дотор зөвхөн газрын ховор биш. Үүн дотор зэс мөн орж байгаа, тийм. Энэ техник технологийн асар хурдацтай үед энэ техник технологи шаардлагатай одоо элементүүдийг хэлээд байгаа. Газрын ховор гэдэг элемент маань нэр нь нөгөө ховор гэж орцсон болохоор маш тийм хаач байхгүй ховор юм гэж одоо буруу төөрөгдүүлэхүйц ойлголт өгөөд байгаа юм л да. Энэ бол одоо маш тийм ховор зүйл гэхээсээ илүүтэйгээр маш их шорон дунд агуулмж нь бага байдаг. Барууны орнуудад ч гэсэн байдаг. Яагаад гэвэл тэнд олборлохгүй байгаа. Яагаад гэвэл байгаль орчны хор нөлөө нь асар их. Тэр их шорон дундаас тэр бага минералыг гаргахын тулд ийм байдаг учраас одоо бусад улс орнуудад мөн одоо бас л иргэний нийгмийн байгууллагууд, байгаль орчны байгууллагуудын эсэргүүцэлтэй тулгардаг. Бүгдөө эхлээд урт төслүүдэд янзлая. Оюутлахын төслийнхаа иргэдэд ирдэг өгөөжийг нэмэгдүүлье. Таван толгойн хулгайтайгаа тэмцье. Эрдэнэс Монголоо үйл ажиллагаатай болгоод үндэсний баялагын сангаа аривжуулъя. Яаж энэ үр өгөөж нь иргэдэд ирэх нь тодорхой болсны дараа энэ асуудлыг ярих хэрэгтэй болов уу гэж бодож байна. За.